хятадын коммунист удирдагчид 60 сая гинжмгүй хятад улс хятад хятадын иргэдийг хамарлан устгаж ирсэн. Энэ бол одоо хятадын харийн төрөмгийлэгчид хятад хүнийг хөнөөж ирсэн тэр нийт тооноос болвол 10 дахин их ийм хэмжээний үнийг зүгээр л хятадын коммунист удирдагчид өөрийнхөө иргэдийг хөнөө устгаж ирсэн. Тэгээд энэ хүн төрөлхтнийг хамарсан ийм аимшигтай терроризмыг үндэслэсэн энэ хөшөөг уулахтаа би үнэхээр их баяртай. Маш их баяртай. Өнөөдөр коммунистууд өнөөдөр үндсэндээ түүхийн төгсгөл болж тэд түүхийн тавцнаас арчигдсан. Гэхдээ одоо Африк, Латин Америк зүүн таарцад бол терроризм хийж байгаа дандаа коммунистууд явж байна. Сугаад хүн олзолж терроризм хийж байгаа тэд нар л явж байна. Тэд нар бол ер нь аллагаас өөр юу ч мэддэггүй болсон.